За 26 оны төсөв бол маш их алдаа дутагдaltaй төсөв болсон. Маш олон хуулиудыг зөрчсөн. Сая хүртэл одоо зөвхөн багшийн одоо цалингийн нэмэгдүүлсэн байна. Боловсролын салбарт ажиллаж байгаа ажлагчдын нь одоо үйлчилгээний ажилтны цалин нэмэгдээгүй байна гэдэг маргаан үслээ. Үнэн. Зөвхөн багш нарын одоо цалингийн нэмэгдүүлсэн болохоос ч боловсролын байгууллагад ажиллаж байгаа ажлагчдын цалин үлсийг бол орхигдуулсан. Ийм учраас ууг нь бол миний зүгээс одоо энэ төсвийг ууг нь баталмааргүй байгаа юм. Эсвэл одоо хориг орж ирмээр байгаа юм. Тэгээ одоо үүнгүүгээр явчих юм бол одоо хүчээр тэгээд батлагдаад ёсчлогдоод явах юм бол яаралтай төсвийн тодтголоо эргүүлэн оруулж ирж энэхүү одоо алдаа дутагдлуудаа засаа. Хуурсан, мэхэлсэн одоо энэ зохистой байдлыг алдагдуулсан, төрийн албан хаагчдыг ялбарлсан ийм одоо төсөв болсон шүү гэдгийг зайлшгүй одоо хэлэхээс өөр гарцаагүй. Тэгээ одоо бусдаар одоо батлаад явах юм бол хориг орж ирэх үгүй юу гэдгийг харъя. Эсбөгөөс тэгээд одоо яаралтай энэ төсвийн тодтголоо оруулж ирээ. Эмч нарын ч гэсэн хилэлцээрийг дөнгөж өчигдөр байгуулсан. За энэ амлалттай бол одоо ямар нэгэн байдлаар төсвийн санхүүжилтээр баталгаажуулаагүй байгаа. Тэгэхээр энэ дээр бол гарцаагүй дахиад энэ төсвийн асуудал бол орж ирнэ гэдгийг одоо зайлшгүй хэлэхээс өөр арга алгаа. За эцсийн хариулгыг сонссон